төрсний дараа 6 сар хүртэл дан хөхний сүгээр хооллох нь зүйтэй бөгөөд үүнээс хойш хүүхдийг нэмэлт хоолнд оруулна. Хүүхдийн хоол нь тэдний өсөлт хөгжлөнд хэрэгтэй уураг, элчлэг, амин дэм, эрдэс бодисоор баялаг, шим тэжээлтэй байвал хүүхэд эрүүл чирэг өсөж бойжно. Олон төрлийн хүнсээ ногоо нь хүүхдийн эрүүл мэнд, хэвийн өсөлт хөгжлөлтөнд нэн хэрэгцээтэй кальц, төмөр, фолиин хүчил, А, С, Е болон Б-ийн төрлийн амин дэм, антиоксидантаар баялаг байдаг. Тиймээс бага насны хүүхдийн хоолыг хүнсийн ногоогоор баяжуулах замаар шимдэжээлийн хэрэгцээг нь хангах хэрэгтэй. Бага насны хүүхдийн хоногт хэрэглэх хүнсийн ногооны хэмжээг хүснэгтээс харьцгаая. 6-аас 8 сартай хүүхэд 1-ээс 3 хоолны халбаг хүнсийн ногоо, 8-аас 12 сартай хүүхэд 3-аас 6 хоолны халбаг хүнсийн ногоо, 1-ээс 3 настай хүүхэд 1 аяга хүнсийн ногоо, 4-өөс 10 настай хүүхэд 1.5-аас 2 аяга хэмжээтэй хүнсийн ногоо хэрэглэх нь зохистой. Чихэр шоколад, чихэр ихтэй амттан, хийжүүлсэн ундаа, транс тос, хансан тос агуулсан жигнэмэг, нарийн боб, чипс, шарсан төмөс зэрэг хоол хүнс нь илчлэг өндөртэй, шим тэжээлгүй учрах тогтмол хэрэглэх юм бол хүүхдийн өсөлт хөгжилд, эрүүл мэндэд муугар нөлөөлөө зогсохгүй, шүд хорхоодох, дархлаа сулрах, таргалалт, чихрийн шижин, яс хэврэг шиг зэрэг олон өвчгөн үүсгэд нөлөөлдөг.